эрхэм гишүү дээ. 1997 онд батлагдсан төрийн бус байгууллагын тухай хуулиар зохицуулж ирсэн нийгмийн харилцааны төлөв байдал агуулгад ихээхэн өөрчлөлт гарч сангийн үйл ажиллагаатай холбоотой зохицуултыг нарийвчлан зохицуулах, иргэний хуультай нийцүүлэх нөхцөл шаардлага үүссэн төдийгүй Аз номхон далайн бүсийн мөнгө угаахтай тэмцэх байгууллагаас ирүүлсэн зөвлөмжийн дагуу ашгийн төлөв бус хуулийн этгээдийн иргэцэн орчныг шинжлэх шаардлага зүй ёсоор тавигдчихэж байна. Тухайлбал төрийн бус байгууллагын тухай хуулийг 2002 онд батлагдсан иргэний хуультай нийцүүлэх талаар зохицуулалт хийгдээгүйгээс төрийн бус байгууллага болон ашгийн төлөв бус хуулийн этгээдийн хэлбэрийн хооронд зөрүүтэй байдлыг үүсгэж, улмаар хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд төрийн бус байгууллагын хэлбэр болон үйл ажиллагааны төрлийг хольж бүртгэх, ойлголт нэр тамионы хэрэглээний хувьд ойлгомжгүй байдал үүсгэхэд хүргэсэн. Түүнчлэн төрийн бус байгууллагын тухай хууль нь төрийн бус байгууллагын хэлбэрийг зөв тодорхойлж чадаагүй нь төрийн бус байгууллагын хамтын ажиллагаа харилцан хяналтыг хуулийн хүрээнд үр дүнтэй зохицуулахад бэрхшээл учруулахаас гадна төрийн бус байгууллагаас иргэд олон нийтийн дэмжлэгт тулгуурлан идэвхтэй ажиллах боломжийг хязгаарлаж ашгийн төлөө ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлж байна. Иймд сангийн иргэцэн байдлын тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхээр танилцуулж байна. Энэхүү хуулийн төслөөр засгийн газрын тусгай сан, хөрөнгө оруулалтын сан, иргэний нийгмийн хөгжлийг дэмжих сан, олон улсын болон гадаад улсын сангийн салбар, төлөөлөгчийн газар болон холбооны үйл ажиллагаатай холбогдсон харилцааг зохицуулахгүй бөгөөд дараах агуулгаар нарийвчлан боловсруулсан. 1-дүгээрт сангийн иргэцэн байдлыг иргэний хууль заасан ашгийн төлөө бус хуулийн этгээдийн төрөлд нийцүүлэн тодорхойлж, хувийн, нийтийн сангийн гэсэн хоёр төрөлтөй байхаар ялгамжтай байдлаар тусгасан. 2. Сангийн зорилгын ач холбогдлыг чухалчлан тавигдах шаардлагыг нарийвчлан үүрийн дүрмөндөө зорилгоо тодорхой зайхаас гадна зорилгыг хэрэгжүүлэх шаардлагатай хөрөнгө эсвэл санхүүжилтийн талаар тодорхой заах, төлөөлөх эрх бүхий этгээдийг тодорхойлох, татан буугцны дараа эд хөрөнгийг хүлийн авах этгээдийг тодорхойлох зэрэг өөрчлөлтийг тодорхой тусгасан. 3. Сангийн дотоод засаглал санхүүгийн зарцуулалтад ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх, хөрөнгө орлог ашиг шууд ба шууд бусаар хандивлагч байгууллагын удирдах зөвлөлийн гишүүдийн хувийн ашиг сонирхолд ашиглахгүй байх, сонгуульд нам эвсэл нэр дэвшигчийг сангийн хөрөнгөөр санхүүжүүлэхгүй байх зэрэг одоогийн хуульд заасан хориглолт хязгаарлалтыг хивээр хадгалахар төсөлт тусглаа. 4. Сангийн нөөц санхүүжилтийн тогтвортой байдлыг хангахад анхаарч, ажхуйн үйл ажиллагаа эрхлэх, төлбөртэй үйлчилгээ үзүүлэх, үйл ажиллагааны орлогоо дүрмдээ заасан зорилгодоо зарцуулах нөхцөл журмыг нарийвчлан тодорхойлов. Энэхүү ажхуйн үйл ажиллагаа нь сангийн гол зорилго, үндсэн үйл ажиллагаа байж болохгүй байхаар тусглаа. 5. Сангийн хариуцлагыг нэмэгдүүлэх, үйл ажиллагаанд ил тод байх зарчмыг хэрэгжүүлэхэд анхаарч, нийтийн сан болон нийтэд тусгай үйл ажиллагаа эрхэлж, татварын хөнгөлөлт чөлөөлөлт эдэлж байгаа бол тухайн үйл ажиллагаатай холбоотой санхүү татвар үйл ажиллагааны тайлангаа холбогдох байгууллагад гаргах, ил тод байлгах иргэцэн зохицуулалтыг тусглаа. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар ашгийн төлөө бус хуулийн этгээдийн нэг хэлбэр болох сангийн хэлбрээр ажиллах иргэцэн орчин боловсронгуй болж, сангийн үйл ажиллагааны чиглэлийн талаар бүртгэл хяналт тайлагнэлтийн тогтолцоо бүрдэнэ. Түүнчлэн сангийн санхүүжилтийн шууд ба шууд бус боломжуудыг үргэжүүлж, шууд санхүүжилтийн хэлбэрүүд болох зорилгодоо чиглэсэн ажхуйн үйл ажиллагааг ил тод шударгаар эрхлэх эрхийг баталгаажуулах, шууд бус санхүүжилтийн хэлбэр болох татварын хөнгөлөлт чөлөөлөлтөд хамрагдаж, хувийн болон нийтийн сангийн үйл ажиллагааг тогтвортой чадвартай эрхлэх тогтвортой санхүүжилтийн их үсвэртэй болох боломж бүрдэнэ. Иймд сангийн иргэцэн байдлын тухай хуулийн төсөл төслийн үзэл баримтлалыг хилэлцэх эсхийг шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.